Үндэсний статистикийн хороо нь өмчийн бүх хэлбэрийн аж ахуйн нэгж байгууллагуудаас санхүүгийн дэлгэрэнгүй мэдээллийг жил бүр цуглуулдаг. Энэхүү мэдээлэлд үндэслэн дотоодын нийт бүтээгдэхүүн болон макро эдийн засгийн бусад үзүүлэлтийг тооцож хэрэглэгчдэд хүргэдэг билээ. Өөрөөр хэлбэл, Монгол улсын эдийн засгийн хөгжлийн явцыг тодорхойлж, аливаа бодлого шийдвэрийн хэрэгжилтийг хянаж үнэлэхэд ашиглах суурь мэдээлэл болдгороо чухал ач холбогдолтой. Харин нөгөө талаас аж ахуйн нэгж байгууллагууд болон бизнес эрхлэгчид тухайн зах зээлийнхээ хүрээнд үнэн зөв статистик мэдээлэл авахаас гадна зах зээлд эзэлж байгаа байр суурь, сорилт боломжоо тодорхойлох давуу талтай юм. Мөн бизнесүүд ирээдүйн чиг хандлагаа тодорхойлж, хөрөнгө оруулалт болон үйл ажиллагааны хүрээнд хэдийн төлөвлөгөөгөө боловсруулахад нэн шаардлагатай статистик мэдээлэл болдог. Энэ хүрээнд аж ахуйн нэгж байгууллагуудыг үйл ажиллагааны дэлгэрэнгүй мэдээ тайлангаа Харьяа аймаг дүүргийн статистикийн хэлтстэй илгээхийг уриалж байна. Үндэсний статистикийн хороо.